Йоо! Эргээд тавтай морил бид Counter Strike тоглоомын түүхэнд гарсан нийтдээ 42 case үүдийг бүгдийг нь задалж байгаа цуврал кодод явуулж байгаа. Энэ удаа болонгуут маш том case opening байх болно. Нэг case нийх нь үнэ нь 98 мянган төгрөг, ер нь бол 100 мянган төгрөг юм байна. Бэлэн мөнгөөр худалдаж авахад Steam Market-аас авах юм бол дахиад 50% нэмэгдэнэ. Бараг 150 мянган төгрөгийн case. Тэгээ 10-ыг задлана. Тэгээд энэ удаагийн case opening сая 500 мянга. Тэрнээс бараг 2 сая ч юм уу? Мэдэхгүй. Ямар сая 500 мянга гарan төгрөгийн үнэтэй case opening байна. Тэгээд ямар case гэвэл Operation Hydra. За, тэгээ Operation Hydra case дотор юу гэдэгтэй танилцъя. Key drop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box item. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader ээр сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo code ыг ашиглаж 10% бонус, 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л өөрчилсөн skin ээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилц. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo code ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт, крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. Окей, Operation Hydra case 2017 оны 5 сард гарсан байна. Operation case болохоор маш үнэтэй. Яг бол нөгөө тухайн үед Operation үеэр л авч байсан хүмүүс л авсан, тэрнээс хойш дахиж гараагүй учраас ер нь бол маш үнэтэй. Дээрээс нь дотор нь байгаа тэгээ gold ууд нь ер нь бол маш үнэтэй. Тэгээ тэрнээс гадна энэ улаан skin Onitaiji хүртэл надад байдаг. За, тэгэхдээ дотор нь юу гэдэгтэй танилцсан. Цэнхрээс эхлэх юм бол Blueprint, Macabre, Briefing ч харж байгаагүй M4 байна. Учир нь угаасаа ховор учраас Алаахо энийг бол харж ирсэн юм байна. Яг бол манай улаан loadout ны бичлэг хийж байхад ер нь бол харж ирсэн skin үүд байна. Hard water байна. Cut out, cut out-ыг бас харж ирсэн юм байна. Манай хар loadout ны бичлэгэн дээр харж ирсэн. Metal Flowers харж байгаагүй skin байна. Orbit MK 0701. За, ер нь бол бас улаан loadout н дээр харж ирсэн. Энэ бас нэлээд үнэтэй байдаг санагдаж байна. Woodsman, Red Rock. Ерөөс харж байгаагүй skin үүд. Үнэхээр ховор skin үүд юм байна. Death Grip, Death's Head. Oh my god. Cobra Strike харж байгаагүй дуал Беретас байна. Sugar Rush, окей. Ягаан loadout анд ордог. Бас үнэтэй л ингээд нэг бас нэлээ үнэтэй. Бараг Factory-ны StatTrak-ын тэр 200 доллар бараг хүрдэг байхаа. Ягаан skin байж. Тэгээ Hellfire байна. Окей, Hellfire-ыг бол харж ирсэн. Мэдээж тэгээд Classic Hyper Beast 57. Гэхдээ энийг бол авахыг хүсэхгүй байна. Тэгээ Onitaiji. I fucking love this skin. I love it. Тэгээ надад Onitaiji байгаа. Onitaiji-гийн миний field test байдаг санагдаж байна. Тэгээ ер нь бол Factory дээр StatTrak энэ тэр 1000 доллар давдаг. За, тэгээд мэдээж бээлий унана. The Operation Hydra case ер нь бол тэгээд нэгийнх нь л үнэ нь 22.3 доллар гэнэ. Бэлэн мөнгөөр авахад. Steam Market дээр бүр бузрын үнэтэй байгаа. Ах. Steam Market дээр 30 30 доллараар хүрж байгаа ах. Тэгээ нэгийг задлахад ерөнхийдөө нэг 30, за 30 доллар гэж бодчих. Нийтдээ 300 долларын case opening. Тийм үү? Тэрнээс бараг үнэтэй байж магадгүй байх. Ер нь бол энэ удаагийн case opening нэлээд үнэтэй болж байгаа. Steam дээр 31 доллар. Тэгээ 32 33.5 доллар нэг case задлана. За, тэр амахгүй. Тэгээ хамгийн үнэтэй нь болонгуут Hedge Maze юм байна. Дундаж үнэ нь 9000 доллар. Factory New-г унагаах юм бол 42,000 доллар гэнэ. Factory New. За, унах магадлал нь угаасаа энэ чинь ингээд танад харагдаж байгаа. Тэгээ дундаж бодож байгаа юм байна. За, тэгээд Sport Clothes Pandora's Box энэ тоглоомод байгаа хамгийн үнэтэй бээлий. Factory New нь 50 60 мянган доллар хүрдэг. 62 мянган доллар юм байна. Хоолэ. За, та бусд нь яах вэ? Тэгээ ер нь бол энэ тоглоомод байгаа хамгийн үнэтэй л бээлийнүүд унадаг skin байна. Үгүй case байна. Энэ чанаас gold авъя. Би Spectre 1 2 дээр gold аваагүй. Энэ чанаас gold авъя. Give me Pandora's Box Factory New. 62 мянган доллар. Gold, gold, gold. Gold, gold, gold. Gold, gold, gold. Gold, gold, gold. Okay. Gold, gold, gold. Gold, gold, gold. Gold, gold, gold. Gold, gold, gold. Pandora's box. Give me Pandora's box. Factory new Pandora's box. Operation Hydra case. Gaben, please. Give me gold. Okay. Or Orbit Mark 1. Gold, gold, gold. Gold, gold, gold. Pandora's box. Хүндэрч танаас. Oh, Onitaiji! That looks clean. I think that's minimal wear or something. Энд ч жоох хавтасраад харагдаж байна. Minimal wear. Okay. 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 Тэгээ сая гарan дөрвөөр case задалж байгаа. At least I got red. Гэхдээ I want Pandora's box. Please. Тэ. Come on. Энэ case opening нийтдээ бараг 20 сая төгрөг үрж контентийг маань money back хийх юм байна уу? Pandora's box. Come on. Pandora's box. Gold, gold, gold. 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 Come on. God, God, God. Give me, please. Give me God. Give me that Pandora's box. Please. Сүүлийн гурав. Pandora's box. Come on. God, God, God. Hedge base. Pandora's box. Hedge base. Pandora's box. Hedge base. Pandora's box. Crimson kimono. Ягаан харагдаж байна. Нохойнд ойрхон. Тэ бид нарт маш удаан ер нь бол улаан ягаан харагдаж байгаа. Гэхдээ бас улааныг аваад байгаа. Гэхдээ хамаагүй. Give me God. Please. God унагаагүй 700 к зодлоо. Come on, give me gold. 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 Come on. Gold. Last one. Come on. Pandora's box. Come on. Give me gold. Яа. Яа, би ч амар gold авах хүссэн. Хүссэн. Case юм үнэ маань их байх тусам би gold авах хүсэж байгаа. Одоо 10-аар 30. 335 gold. Gold гэнэ. Хамт gold 335 gold gold үрсэн гэнэ. Доллар үрсэн. Гэтэ нэлээ давгүй money back таах. Гэтэ би Pandora's box унагаасан бол те энэ нийтдээ нийт ингээ те 420 case-ийнхаа мөнгийг буцаагаад авлаа штэ. Oh my god. Is it real? 591 доллар. Аа! That's good. Бараг 600 доллар. My god. 330 доллар 75% ашиг. Boys. Boys. Энэ ер нь бол нэлээ олон case-ний ер нь бол те манийхэн зарсан мөнгийг бол нэлээ буцаагаад олж байгаа. Гэтэ хэрвээ Pandora's box унсан бол те Hedge Maze унсан бол Crimson Kimono унсан бол гэж төсөөлтөө. За ямар ч амар I'm happy. Нэлээ амар happy байна. Thank you. Thank you жишээ одоо танаас ч thank you гэж. Одоо like дарсан хүмүүст баярлалаа. Okay, дараагийн бичлэгээр уулзъя. Bye. Like дараарай..